Би Хөвсгөл аймгийн Тариалан сумын иргэн Харс өргөтөн тунгалаг овогтой Дашнамын Батбаяр гэдэг хүн байна. За Тариалан сумынхаа сургуульд 2004 оноос хойш одоо хүртэл биологи эрүүл мэндийн багшаар ажиллаж байгаа. За 2024 оны улсын хурлын ээлжид сонгуульд 4-р тойргоос би даан нэрээ дэвшүүлж байгаа. 2024-өөс 2028 онд хэрэгжүүлэх мөрийн хөтөлбөртөө 4 том зорилго дэвшүүлэн өрсөлдөж байна. За нэгдүгüүрт нь боловсролын тогтолцоогоо нэн тэргуунд улс төрөөс ангид байлгах нь чухал юм а. За хоёрдугаар зорилго нь болохоор тэтгэврийн сангийн хоримтлалаас даатгуулагч тэтгэврт гарахаасаа өмнө нас барсан тохиолдолд хоримтлалынхаа тодорхой хувийг өвлүүлэх, гэрээслэх боломж олгодог байхаар тусгаж өглөө. За гуравдугаарт нь улсын хурлын гишүүний хэмнэж болох зардлуудыг ард иргэдэд нээлттэйгээр мэдээлж, жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэхэд тодорхой хувь нэмэр оруулъя гэсэн санааг тусгаж оруулсан байгаа. За дөрөвдүгээр зорилго нь болохоор Монгол улс хэрэглэгч биш, үйлдвэрлэгч орн байх ёстой.